Яа, за хүссэн хүлээсэн юм уу чи худалдаа болох нэ. Үгүй арай чи нөгөө тэмцээнтээ явахаар болчихлоо. Яаж таарай? Нөгөө гутал чинь яах вэ? Чиний гутал. Байж л байгаа ш таарай. Тэрийг өмсөөл явчихна дөө. Ус хөл эвтэйхэн болохоор. Юу вэ арай олон улсын тэмцээнд үү? Ямар хамаатай? За бас Монголын хүн нэрийг гаргах гэж арай болох байх. За зүгээр зүгээр. Яг өөртөө гоё. Сонирхсан бүцээ очоод авчих. Тэр дажгүй юм биш таарай. Тэрийг очоод сонирхоод үзэх юм, харин энэ чи сууж. За би тэгвэл өөртөө авлаа шүү. Тэг тэг. За хайз. Харин энэ чамд аягүй гоё зохих юм шүү. Юу аа чи өөртөө бүцээ авал та. Одоо чи олон улсын тэмцээнд яаж тийм гуталтай явах вэ? Дээрээс нь хүмүүс намайг л муу хэлнэ шүү дээ, тийм үү? Чамайг л ерөөсөө ярихгүй шүү дээ. Дээрээс нь Монголын нэр гарна, ахид миний нэр гарна. Тийм биз дээ. За, өмсөөд үз дээр. Хөөх гоё харагдчих тий. Чи таарад шүү дээ. Аа? Яг энийг авах уу? Тэгэх үү? Ла чи дуртай байсан юм шүү дээ. Гоё шүү дээ. За чи тэгээ тэмцээндээ түрүүлж ирээд надад гутал авч өгнө шүү дээ. Тэгээ заяа. Бодлогчаа. Сайн байна уу? Сайн байна уу? Юу энийг болболч. Аа за. Нэг пүүз авбал нэг сугалаа үнэгүй өгч байгаа шүү. Юу яах сугалаа лээ? Аа машины хазтантай сугалаа байгаа шүү дээ. <laughs> Хоёлаа чи машинтай болчих юм шүү. Машинтай болоо чи гуталтай. Чи ирээд надад шинэ гутал авч өгнө шүү дээ. Энийг боочих юм уу? Тэгээ тэгээ. Хоёулаа ямаас юм юм шиг болох. За мах. Оо зэ. Тооцоогоо тэнд очиж хийж. Баярлалаа. Амжилт хүсье. За машинтай болно. Аа. Хэрвээ та Пүрүш 50 автомашины азтан болохыг хүсвэл Гоё центрийн B1 давхарт ирж чанартай гутлаа хямдхан худалдаж аваарай. Цөөхөн сугалаа үлдсэн тул та яараарай. Бид чанарыг эрхэмлэнэ.